Мос эрхлэгчид санаачилсан зүүн хойд Азийн асуудлаар Улаанбаатарын яриа хэлцээгийн шинэ механизмын хүрээнд олон улсын эрдэм шинжилгээний бахурал өнөөдөр гадаад хэргийн амд болж байна. Эрдэм шинжилгээний хурлын үеэр орон орны төлөөлөгчид зүүн хойд Азийн орнуудын ихтгэлцлийг хэрхэн бий болгох хамтран ажиллах талаар үзэл бодлоо илэрхийлж байна. Сая бол ингээд ихтгэлүүд сонсоод эхэлж байх тул энэ зүүн хойд Азийн бүснүүдэд ихтгэлцлийг яаж бий болгох вэ гэдэг нь солонгосын эрдэмтдээ ярьж эхэлж байна л да. Ийм юм асуудлууд ингээд анхаарах хэрэгтэй. Ийм юм зүйл дээр бид нар бол ингээд бас санал болгож байгаа юм. Тэр утгаараа бидний энэ хийж байгаа олон улсын хурал бол бид Монгол улсын баяр суурийг нэгдүгээрт ойлгуулах, ийм юм хийх гэж байгаа гэдэг таниулах, зорилгоо ойлгуулах, тэрний үндсэн дээр эзэмшгийн энэ судлаачдууд бас биднийг санаачлага нэмж хэлэхтэй юм ба. Тэгээ менежерг бол энэ зөвхөн зүүн хойд Азийн бүснүүд тамарж байгаа улсууд эрдэмтд дээр яг Америкаас ирсэн, Европын, Германы чиглэл гэдэг юм судалгааны байгуулалт гэсэн багш. Тэд нар бол мэдээж хэрэг зүүн хойд Азийн асуудлаар биднээс илүү ч асуудалсан юм байдаг байна. Тэмцээс энэ хурал дээр энэ бол аль бие ёсны үүднээ төрийн албан хаарчдаа уулзаж байгаа улс нэр эрдэмшгийн уулзалтч асуудал. Нийлэн бид нар санаа өгөх ийм тал дээр давуу тал гэж бид нар бодож байна. Улаанбаатарын яриа хэлцээрийн гол зорилго нь манай улсад зүүн хойд Азийн орнууд аюулгүй байдлаа холбоотой аль ч асуудлаараа манай улсад ирдэг хилэлцдэг байх гол механизмыг бий болгох юм байна. Монголсын гадаад бодлого дотор бол энэ бүс нутгийн дотороос зүүн хойд Азийн бүс нутгуудыг чуул гэж угаас залтай байдаг. Тэр үеийн үеэс Монгол улсын хөгжилд бол энэ зүүн хойд Азийн эдийн засгийн дээр асар их давуу тал үүсэх ёстой. Харамсалтай нь бид нар тийш орох гэхэлэр яг сайн асууж байл улс төрийн дэглэмүүдийн зөрүүтэй байдлын цэрэг зевсийн хоримтлол цөмийн зэрэг ороод ирсэн гэдэг энэ юм шиг саад болоод байгаа. Тэгэд тэрийг арилгах үднэс бол зөвхөн тэр хүлээгээ сууд бол бас болохгүй юм шиг. Тэмээс эдийн засгийн асуудал ярих хэвээр байдаг, байгаль орчны асуудал ярих хэвээр, хүмүүнлэгийн асуудал ярих хэвээр гэдэг. Та нар мэдж байгаа өнгөрсөн саяхан энэ хаврч нь зүүн хойд Азийн улсуудын эмэгтэй парламентчтай чуулгууллаа шүү дээ. Тэр чинь бас л нэг л арга. Тэгэд энэ Улаанбаатар яриа хэлсэн энэ санаачлалын гол асуудал гэхэл Монголд энэ зүүн хойд Азийн аюулгүй байдалтай холбоотой аль ч асуудлаар энэ чинь ирдэг, уулздаг, ярьдаг, хилцдэг ийм л механизм бий болсон гол зорилго. Тэмээс бидний энэ жилийн дотор энэ санаачлал гарсан суяхад бид нар тодорхой амжилт хүрсэн гэж хэлэх бүрэн үнцтэй. Тэгээд одоо шилэн ингээд энэ эрдэмшгийн ахна уулзчихна. Одоо ирэх намар бол энэ зүүн хойд Азийн улсуудын нийслэлийн удирдлагууд нэмж чуул гэх мэт ингээд яваад. Энэхүү эрдэм шинжилгээний хуралд оролцож байгаа зочид төлөөлөгчдийн зүгээс зүүн хойд Азийн орнууд тулгарч байгаа нийтлэг асуудлуудаас хэрхэн шийдвэрлэх, ялангуяа Умард Солонгосын цөмийн зүсгийн асуудлыг хамтран шийдвэрлэх хэрэгтэй байгааг онцолж байна. Я считаю, что есть такие возможности, хотя до сих пор Тэгэхээр одоо зүүн хойд Азийн бүсэд хамарч байгаа Орсын улбооны улс, Монгол улс, хоёр Солонгос хятад гэх мэт энэ хэд хэдэн улсууд нийтлэг асуудлуудаа шийдвэрлэхээр шийдвэрлэх замыг бол ирж хайж байгаа. Тэгээд миний өмнө одоо энэ хүмүүс үг хэлсэн хүмүүсийн илтгэлүүдийг бас сонсон. Тэдгээр илтгэлүүд бас ийм замыг бас ирж хайж байна. Тэгэхээр миний бодлоор бол нийгмийн одоо тийм форум гэж юм л да нийгмийн олон нийтийн одоо байгуулгын төвшөнд одоо нийгмийн тийм харилцан ойлголцлын тийм арга замыг бол ирч хайх нь бол их олон улс төрийн болон улс төрийн төвшний асуудлуудыг шийдвэрлэх их төвхөнтэй болно гэж бодчихлоо. Мэдээж энэ Умард Солонгосын цөмийн асуудлыг мэдээж их төвөгтэй шийдвэрлэх юм асуудал байгаа. Жишээлх юм бол зүүн хойд Азад бол маш олон бар одоо юу гэдгийг баагач гэдэг юм уу тиймэрхүү байдалтай их гүрнүүд их олон байдаг. Тэр үедээ холбоотойгоор асуудлуудыг шийдвэрлэхэд хэцүү байдаг. Гэхдээ бол олон орн бол энэ асуудлыг шийдвэрлэхэд бас хамтарч ажиллах зүйтэй. Ялангуяа Монгол бас Умард Солонгостай энэ асуудлаар ажиллах боломжтой. Тэрнээс гадна Умард Солонгос ерөнхийлөгч Пагийн нэгийн санаачилсан зүүн хойд Азийн асуудал гарах тийм бас санаачлал байгаа. Тэгэхээр бас олон юм санаачлал гарч байгаа. Үүний үр дүндээ асуудал ер нь шийдвэрлэх боломжтой гэж үзэж байна. North East Asia Peace and Cooperation Initiative.